Сартахлын үед иргэд ажихуй нэгжүүдэй харж үзсэн ковидын эсрэг хууль хэрэгжээтэй 2 жил өнгөрч байна. Хуулийн хугацаа эх оноос дуусхур болж байгаа тул цаашид ковидын дараа эдийн засгийг эрчимжүүлэх шаардлагын үүднээс тусгай хууль батлах байх гэсэн хүлээлт үүсээд байна. За хэдийгээр засгийн газар ийм тусгай хууль санаачилж ажихуй нэгжүүдэд төрөөс очдог дарамтыг эрс бууруулах тухай сураг сонсогдож байсан боловч улсын их хурлд өргөн барихгүй тагчиг болсон нь анхаарал татж байна. Өрдөн тогтоогод байсан цар тахлын хатуу хөл хорионы үеэр орлого нь хаагдсан иргэд аж ахуй нэгжүүдэд төрийн зүгээс дэмжсэн тусгай хуулийг батлаад 2 жил болж байгаа юм. Энэхүү хуулиар нийтдээ 5 ихнээ төргний дэмжлэгийг үзүүлж ирсэн бол энэ оны дуусахаар ковидын эсрэг хуулийн үйлчлэлж бас зогсох юм. Гэхдээ цар тахлын дэглэм тодорхой хэмжээнд цаашдаа үргэлжилж хил гайлын саатал нь үргэлжилсэн хэвээрээ байх юм бол зээлтэй иргэд аж ахуй нэгжүүд хүнд байдал орж тэсчүүлсэн хэдэн ч бас олноор дампуурах эрсдэлтэй байгаа учраас цаашдаа эдийн засгийг эрчимжүүлэх хууль хэрэгтэй гэсэн асуудал хөндөгдөх болсон. Гэвч засгийн газрын төвшөнд боловсруулагдаж эхэлсэн энэхүү хуулийн төслийг улсын их хурлд одоо болтод өргөн барихгүй тагчиг болсон нь анхаарал татах болсон юм. Ковидын хууль бол үндсөө зөрчсөн хууль. Хүний эрхийг хязгаарлах, хүний ажил хөдөлмөр орлого олох эрхийг зөвхөн онцгой байдлыг их хурлаас зарласан тохиолдолд эсвэл дайны байдал үүсэх нөхцөлд одоо тэр ковидын хууль шиг гарах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр олон улсын байгууллагач энэ хуулийг яралтай цуцлагдчих юм билээ. Тэрийг бол салбар хуулиудаар л тэр тухайн хуулиуд нь өөрчлөлт хийл явд. Бүгд хуультай л байгаа шүү дээ. Бүх салбар хуультай байгаа. Тийм учраас тэр салбарынхаа хууль нь, татврынхаа хууль нь, дэрэвлэмтийнхаа хууль нь, тэр онцгой байдлынхаа хууль нь, тэр гамшигхийн тухайн хууль нь өөрчлөлт хийгээл явах хэрэгтэй байхгүй. А нэг хуулиар бүх хуулийг зохицуулж болохгүй. Үндсэн хуулиуд авчаад шүү дээ. Ер нь яг зөвхөн томоор нь харж ерөөсөө макро түвшиндөө бид нар ер нь яг яаж ажлын байрыг одоо хадгалах юм бэ, бий болгох юм бэ гэдэг юм уу. Төрөөс яг ямар макро түвшинд одоо татварлуулаад эрх зорчны талаас бодлогын дэмжлэг үзүүлэх юм бэ гэдэг юм уу. Энийг ер нь томоор нь харж ийж эдийн засгийг сэргийлэх хэрэгжүүлэх бодлогыг гаргаж ирэх цаашгүй шаардлагатай. Өнөөдөр бусад өөр улс гэдэг юм олон улсын түвшинч тэр ер нь одоо ерөөсөө яг энэ ковидын нөхцөл байдлаас болоод алдагдсан боломжуудыг нөхөх, алдагдсан орлогоо нөхөх гэдэг юм уу те. Энэ нөхцөл байдлыг одоо аж ахуй нэгжүүдэд бий болох хувийн хвшлиг дэмжих үүднээс бол тодорхой бодлогуудыг гаргаж ирж байна. Тодорхой татаас дэмжлэг санхүүжилт одоо санхүүгийн механизмд хэрэгжилж байна. За төрөөс бол тодорхой одоо 3-4 жилийн хугацаанд гэдэг юм уу татврын хөнгөлөлтүүдийг үзүүлж байна. Тэгэхээр манай улсын хувьд бол ерөөсөө энэ нөхцөл байдал ч гэсэн нийцүүлж одоо энэ шигээр бол хийхээс өөр гарц байхгүй. Ерөн цаашдаа коронавирустэй зохицож амьдрахаас аргагүй болж хатуу хөл хорионоос аль болох татгалзаж байгаагийн хэрээр төрөөс тог цахилгааны төлбөрийг нь дааж, ипотекийн зээлийг нь хойшлуулж, халамжийн мөнгийг нь 2 дахин нэмэгдүүлж олгох шаардлага байхгүй гэж засгийн газар үзсэн бололтой. Гэхдээ цар тахлын дараах эдийн засгийг эрчимжүүлэх бодлогынхаа хүрээнд ямар нэгэн хэмжээнд бизнес эрхлэгчид болон аж ахуй нэгжүүдээ татварын болон бусад хөнгөлтөөр үргэлжлүүлэн дэмжихгүй юм бол эдийн засаг илгээрээ хөвдөх магадлал байгааг эдийн засгийн зүгээс сануулж байна. Тиймээс тусдаа хуульч байсан эсвэл салбар хуулийн өөрчлөлт байсан ямар нэгэн аргаар төрийн дэмжлэг хэрэгтэй байгаа гэсэн хүлээлт нийгэмд үүсэт байгаа юм. Ойрын өдрүүдэд хатлан тариалангийн бүс нутгаар хөрсөн дээр